Сайн байцгаана уу? Гэртээ яваа хоцсны байна. Йог хийж сурах 30 хоногийн хөтөлбөр юм байна. 23 дахь өдөр өнөөдөр үргэлжилж байна. За өнөөдрийн маань сэдв болохоор алжаал тайлах йог гэсэн байгаа тий. За бид нар одоо ерөнхийдөө алжаал ядаргаагаа тайлж чадахгүй баг ядарч байгаа ч гэсэн тий. За залуу хүн болондоо ч гэдэг юм уу эсвэл амьдралынхаа шаардлагаар ерөөсөө тэгэл цогцоо зайгүй хөдөлмөрлөөд ч юм уу тий ямар ч юм нөгөө амьдралынхаа тэр тойрог дотор ингээд л яваад идэг өөрийгөө анзаарахгүй. За хэрвээ та магадгүй массажинд ороод ч юм уу тий эсвэл одоо яагийн алжаал ядаргаагаа тайлах танд тэр орчин нөхцөл бололцоо ойрт бүрдэж чадахгүй ингээд яваад байгаа бол та ядаж өнөөдөр сайхан үнгүү видеогоо үзээд тэгээд нэг 20 минутыг өөртөө зарцуулаад тэгээд нэг бие хаага хөдөлгөөд үзээрэй. Тэгэхээр бид нар ямар сайхан одоо алжаал ядаргаа тайлагдж гин гэдгийг маш сайхан мэдрэх болно. За тэгээд хэрвээ та өнөөдрийн хичээлийг үзээд одоо сайхан танд тааламжтай санагдаад эсвэл таны бие ингээд те бүр хөдлөж чадахгүй хөшөө санагдаад ингэх юм бол та энэ 30 хоногийн хөтөлбөрийн эхний өдрөөс эхэлж байгаа хичээлүүдийг дагаад хийгээд явж болно. Тэгэхээр одоо эхнээсээ эхлээд одоо хүмүүс 23 хоног дээрээ явж байгаа одоо хүмүүс маань ингээд сэтгэл бичиж байгаа амьдралд нь болоод өөрийнх нь бие махбодод одоо өөрийнх нь тэр сэтгэл санаанд ямар их сайхан өөрчлөлт гарч байгаа вэ гэдэг зөндөө олон урмын сайхан үгсүүд бичижсэн. Тэгэхээр магадгүй танд ч ихсэн миний энэ эдгээр хичээлүүд туслах болов гэж итгэж байна. За за ингээд өнөөдрийн маань хичээл ерөнхийдөө таны нуруу тэ одоо хүний хамгийн их ачаалал авч явж байгаа бидний яг гол багын нуруу байгаа тий. Тэгээ багын нурууг дагсан хүчнөө олон булчингууд маань заримдаа бол бүр цуцчихсан тий. Эсрэгээрээ бүр ямар ч одоо булчингуу болоод бүр ингээд нөгөө бүр идвүлээ юм чангарцсан тий итэхгүй болцсон тийм болцоо явж идэг. Тэгвэл одоо тэдгээр булчингуудыг хамгийн түрүүнд сайхан суллаад хөдөлгөөд тэгээд тайвшруулад үцхээр булчингууд маань аяанда өөрсдөө сэргэдэг. Нэг хичээлийг ингээд хийгээд үцхэд л хүнд хүний бие ямар байгааг йог хийхэд бол шууд ингээд хилж өгдөг байгаа. За тэгээд хэрвээ та бүхэн одоо 23 дахь өдрийнхөө хичээлийг үзэж байгаа бол өнөөдрийнхөө хичээлийг сайхан үзээд те нэг тийм дагаж хийгээд тэгээд сайхан тайвширч аваад сайхан энэ бүтэнсэн өдрийгөө нэг тийм тайван сайхан өнгөрөөгөөд тэгээд дараа 7 өдрийнхөө ихч хүчийг одоо энэ йогийнхоо хичээлээр олж аваарай гэж хүсэж байна. За ингээд бүгдээрээ хичээлдээ тавтай морилъя. За өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ гоё өөртөвтэйхнэр суугаад эхлэн. За та хэрэв зайлц сууч чаддаг бол өөртөвтэйхнэр сайхан зайлц суугаад. За өнөөдрийг хүртэл үдцсэн байгаа 23 дахь өдөр нэгдэр ирж байгаа хүмүүс маань яаж хөтлөх гэсэн хаа одоо мэдж байгаа. А хэрвээ та анхны удаа энэ видеог үзэж байгаа юм бол нөгөө нэг хонгоны доор хоёр яс байдаг шүү дээ тий. Яг нүгцгийн доор яг тэр хоёр ясан дээр айл болох зэрэг суу. Тэгээд л хөлөөж игээ суухад итэхэн байлгүй эсвэл завлаад суухад эсвэл сүхрөөд сууж болно тий. Айл нь ингээ итэхэн байна. Хамгийн гол нь ингээ дэлхий суухгүй. Тэгээр нөгөө хонгоны яс чинь нэг нь хүрхгүй байгаад яг тэг шими баримтлаад гоё өөр төвтэйг нэр суул гэсэн. За тэгээд одоо бүгдээрээ сайхан өөрсдийнхөө суудлыг засцсан байх гэж найдаж байна. За суудлаа засцсан бол айл болох өндөр цэг сайхан сууж өгөөд тэгээд нүдийг амжаагаад гарын алгыг дээш нь харуулад өвдгөн тушаа навчраа тавьчих болно. За тэгээд сайхан амьсгалаа анзаараад тавьшаа сууя. Маш сайхан амьсгалыг ажиглаад өөрийнхөө амьсгалынхаа хэмнэлээр амьсгалаад тэгээд сайхан тайвшираад орчныхоо чимээг сонсоод өрөөнд болж байгаа чимээ за тэгээд бас гадуур болж байгаа чимээ яг ингээд чимээг сонсоод ирэхээр хүн маш амархан төвлөрч өгдөг тайвширдаг. За тэгээд дасгал хийхийн өмнө ер нь та йогийн дасгалч бай, өөр дасгалч бай. А эсвэл та ажил хэрэг хийж байгаач бай. Яг хийхээсээ өмнө нэг тайвшраад амьсгалыг анзаараад суухад хүн маш сайхан төвлөрдөг. За тэгээд хөдөө чинээ та сайн төвлөрнө. Төдий чинээ таны
ажлын бүтээмж сайжрын таны хийх гэж байгаа тэр үйл дасгал ёг төдий чинээ их тийм сайхан тогтмол явна гэсэн үг. Дундаас нь та шантрахгүй гэсэн үг. За сайхан амьсгал авч гаргаад одоо гүнзгий амьсгал аваад гаргая. Дахиад нэг гүнзгий амьсгал. Анх хийж байгаа хүмүүс манай ажиглаараа хэрвээ та гүнзгий амьсгал авахгүй таны цээж чинь гээл хамар чинь ингээл татгшоогоо сорогдоол ингээд л ах юм бол та тайвширч агаад эхлээ жоохон гүйхэн амьсгал аваад айл олох тэр цээжийг хөдлөхгүй хамрыг татгшоо гэж татахгүйгээр зөөлхөн амьсгалаад үзээрэй. Тэгж агаад арай ирчмтэйгээр гүнзгий болгоод амьсгалаад амьсгалахад биднэрийн тэр цээж болоод хамар тэгтэй их тийм амар уурцдаг. Тэр болохоор та жоохон төвлөрөлтэй нарай ирээг байна гэсэн үг. Тийм болохоор жоохон дахиад тавшаад амьсгалж болно. Амьсгалыг анзаарах бол хамгийн сайхан одоо тайвшрах эхний үндэс суурь болж өгч байгаа. За тэгээд аль болох хевлийн амьсгалаар өчгтөр амьсгалсан хүмүүс маань байх юм бол хевлий рүү амьсгалж агараа. За өнөөдөр анх үзэж байгаа хүмүүс байх юм бол амьсгал авахдаа хевлийг дүүргээд амьсгал гарахдаа дутагшна. Дахиад амьсгал авахад таны хевлий дүүрч эхэлнэ. Таны зээж хөдлөхгүй мөртлөө зөв ингэ хевлий маань дүүрч байгаа. Тэгээд амьсгал гаргахад хевлий маань буцаад дутагшоо орж байгаа. Дахиад амьсгал авахад хевлий дүүрээд чаар гэж нүлээж байгаа юм шиг тийм. Тэгээд амьсгал гаргахад буцаад ихээ дутагшаа орж байгаа. За яг энэ мэдчил ингээд дахиад нэг хоёр хевлийн амьсгал аваад гаргая. За тавшээ. За жоохон нүдийг нэгээд. За тэгээд баруун гарыг зүүн өвдгөнээр авчаа зүүн гараа хойдолтоо тавьжгаад амьсгал аваад нуруу зүгээрээ сайхан тийш урууж яг зөвхөн нуруу зүгээрээ тийш урууна. Тэгээд гаргаад жоохон бие бушгаад өгье. Нэг сайхан нөгөө сууж байгаа бид нар нэг бие бушгадаг шүү дээ, тийм яг тийм шиг сайхан бие бушгаад. Тэгээд амьсгал авч гаргаад одоо тэгвэл зүүн мөрлөг авах зүгээр бүгдээрээ хаашаа зүүн мөрийг сайхан давуулаад амьсгал авч гаргаад хавлаа. За ажилхан буцаад одоо эсрэг талтай зүүн гарыг баруун өдгөн дээр тавьжгаад баруун гарыг хойноо тавьжгаад амьсгал аваад нуруу зүгээр сайхан сунлаа. Гарахтаа хаашаа мөрийг давуулаад орч. Тгээ сайхан амьсгалаад байна. Орч үл нөгөө хевлий рүү амьсгалж байна. За хэрэв та яг инженерээр ирсэн бол одоо өөрийнхөө ажиглаарай. За дарын хүмүүс маань нэг гараа тойноо тавьсан болоод урдлын гар өмтгөн дээр тавьсан болоод тэгээ нэг ингэдэг итгэхгүй юм шиг байдаг тийм ээ. Гараа артлынх нь гар мар нэг хальт хурж мөрцсөн. Тийм байх юм бол өөрийгөө засна. Гарын үзүүрээс эхлээд өөрийгөө итгэжүүлж өгнө. Яг энэ хаан газар таны гар чинь хаан хүрлцэх мэдрэхгүй хуржийн. Тэрийг мэдрээд маш гоё итгэвтэйгээр нуруу хүрцэг сунгаж өгдөө шиг тэгж байгаа хоошоо харна. Тгээ сайхан амьсгал. Сүүлч удаа хевлэр рүү амьсгал авч гаргаад тавши хааж хүрцэж ий. За одоо хоёр өвдөгнөөсөө барьж агаад эсвэл шилднээс бас барьж болно. Тэгээд одоо амьсгал аваад цээжийг сайхан урагшин түрээд юугаараа хотоож өгнө. Үсгийн нуруугаараа. Тгээ сайхан цээжийг хөшөө сайхан урагшлуулж агаад дээшээ гарч үгүй. Бүүрийн уртлын хэсгийг бүр гой сунгаад дээшээ гараад үгүй. Бүр хоошоогоо ч харж байвал болж байвал хоошоо гарч болно. Одоо амьсгал гарахтаа хоошоо бүхтийгөө нуруугаараа хоошоо юм түлхэж байгаа юм шиг. Түлхээд тгээд хүүсний хань руу орж үгүй. Бүүр нуруу ингээд бүр гэлэдэг. Аль болох толгоёо бүр доош нь болгож байгаа нэг юмний доогоор орж байгаа юм шиг болж байгаа. Тэгээ хүснийхэн хүрээ хараад мөрийг буулгаш шуу манайхаа
Тэгээ одоо амьсгал аваад хотоогоо тэр түрүүнийх шигээ дээш яваа. Гарлаа хошоогоо бүхт илөө хүсний нүх рүү орлоо. Дахиад амьсгал аваад тэшээ орч үгээ. Мөрө булгараа манайхаа мөрийг булгараа тэгээ дээш ораараа амьсгал гаргаад бүхтийгөө хүсний ханд руу орно тий. За сүүлчүүдээ амьсгал аваад дээш харлаа маш гоё хотоогоо тэр цээжиг дэлгээд гаргаад бүхтийгөө. За маш сайхан. За одоо сайхан цих суугаад одоо нэг сайхан хүзүү толгоогоо жоохон хөдөлгөөд үзье. За амьсгал авч гаргахдаа толгоогоо доош нь бүхий л гэж үгүй. Яг ирүүг ингээ хоолоор гоожтулж агаад тэгээд доошоогоо болгоод хойдлынхаа хүзүүг сайхан сунгаж өгнө тий. За одоо энэнийс амьсгал аваад хоошоогоо толгоог эргүүллээ. Гаргаад уушин. Амьсгал авахдаа баруун тишээгээ тэгээ хоошоогоо. Гаргаад зүүн урагшаагаа. Дахиад амьсгал авлаа. Гаргаад зүүн урагшаагаа. За одоо яг эцэг тал руугаа. Амьсгал аваад зүүн тишээгээ хоошоогоо. Мөрийг сайхан суллаарай. Амьсгал гаргахдаа баруун тишээгээ урагшаагаа. Амьсгал аваад зүүн чиг зүүмөр хоошоогоо гидийлээ. Амьсгал гаргахдаагаа урагшаагаа баруун чиг баруун мөр тэгээ урагшаа боллоо. Мөрийг дандаа гоо доош суллаж өгн. Яг мөрнөөс чинь хүн ирээд дээр нь гараа тавьчаад ингээд доош нь дараад байгаа юм шиг доошлуулж өгн гэсэн. Тэгсэн мөртлөөсөө хойдлогоо хүзүүгээр гоо ингээд сумж өгн. За сүүлчийн тойрог амьсгал аваад гаргалаа урагшаагаа. За чухам амьсгал аваад энэ шиг өндөлөө. За одоо энэ чинээс маш сайхан басна тий. Мөрөө жоохон хөдөлгөөд үзье. За мөрөө яаж хөдөлгмөөр вэ? Нээх гоо өнөөдөр гоо алжаалаа тайлах гэж байгаа учраас та мөрийг яаж хөдөлгмөөр вэ? Туртаагаар хөдлөг. Бүр нэг сайхан ингээд мөрийг нэг хавчж агаад хоош нь болгоод тий эсвэл урагшлуулгаад гэдэг мөрөө нэг сайхан одоо ингээд янз бүрээр хөдөлгөөд үзэхэд одоо тэр таны нурууны чинь далны тий аль нэг талдаа ч юм уу ингээд эвгүй болсон яваад идэх байхгүй. Тэрийгэ бид нар мэдхгүй яг тэр хэсэгт нь ингээд булчингууд чангарсан. Тэгээ тэрийгэ мэдхгүй яваад заримдаа тэр нь одоо зүрхээр хатгуулж ин ч гэдэг юм уу ингээд өөр юмтай холбоод ингээд яваадддаг. Тэр маа зүгээр таны булчингийн чилээ байсан байж болно. Тийм болохоор яг ингээд мөрийг янз бүрээр хөдөлгөөд үз. Дээш нь хавчаад, толгоогоо хөдөлгөөр урагшлуулад, тэгээ сайхан талыг хавчаад, танд ямар мэдрэмж төрж ийн яг тэрийг сайхан ажиглаад. За тэгээ аль болох хөдөлгөөнийг ингээд удаашруулад нөгөө нэг одоо хятадын тулааны мастерууд чи ингээд юм удаан хөдөлгөөн ихтэй. За тэгээл нөгөө нинжа минжа чи ингээд чимээгүй хэ шиг ингээд сүх сүх сүхгээ явчихдаг. Тэгээ яг тэр шиг гоё юм удаан урссан байдлаар ингээд хөрийг хөдөлгөөд тэгээд ажиглаад үзээрэй. За тавши. За одоо нүдийг нэг анжаагаад сайхан гүнзгий амьсгал авч гараад нэг өөрийг ажиглаад үзье. Хаа ямар мэдрэмж төрч юм. За жоох нүдийг нэгээд тавши. За одоо сайхан өндийг бол бүгдээрээ дөрөв үлээ. За дөрөв үлээ ширээ байл дээр хэрэг те бидний дөрвөн мөч ширээний хөл нуруу ширээний тавцан. За тэгээд энчэнээс ходоод хүүс гидсийг дутагш нь татж өгнө шүү. Тэгээд нуруугаараа бүхтийхгүй яг сайхан ахар сүлээрээ хоошоогоо ингэ сунгаад толгойнхоо оройгоор бас сунж өгнө. Тэгэхээр чи яг хоёр тишээгээ сунаад нуруугаа тэгш хэм болчихж байгаа тийм. За энчэнэ нэг амьсгал амьсгалыг. Тааш. За айж амхан хоошоогоо үлмиг чигээд өвдгийг сайхан тэгшлээд өгн тэ. Буцаага тавила. За хоошоогоо дахиад үлмиг чигээд өвдгийг сайхан тэгшлээд өгн. За тавш. За одоо ингэн бүгдээрээ
амьсгал аваад баруун гараа дээш нөрмлөө амьсгал гарахдаа зүүн суган доогуураа оруулаад хүнээс юм авах гэж байгаа юм шиг гараас сунгаж өг. За одоо амьсгал аваад дээшээгээ суналаа гарахдаа амар амьсгал гарав. Амьсгал аваад дээшээ суналаа. За яг энэ үйлдэлийг дахиад 3 давтна. Амьсгал авахдаа гараараа дээшээ суналаад гарахдаа амьсгал аваад сүлжүүдээ гараад за буцаага тавилаа. За одоо яг энэ үед та мөрийг хавчиж болохгүй шүү. Хэрвээ та мөрөө хавчиж агаад ингэж агаад идэх юм бол бүр амар юугүй байдал үүснэ. Тийм болохоор хэрвээ та яг сайн тэгэд хийцэн бол танд юм эвгүй мэдрэмж төрж байгаа. А тэгхийн бол тэрийг яаж сууя гэхээр мөрийг сайхан суулж өгнө. Энэ чих мөрнөөс юм зайтай. Тэгэд даал мөрийг хавчихгүйгээр дээш нь тэнийл гэж өгнө. За одоо бүгд өөрсдөө зассан тий. Одоо зүүн гараг дээш нь суул. Амьсгал аваад дээрээс нэг юм аваад баруун суган доогуураа шийднэ. Амьсгал аваад гаргалаа. Амьсгал аваад гаргалаа. Дахиад амьсгал авлаа. Сүүлч удаа. Амьсгал аваад маш гоё идэвхтэй дэшигээ сунлаа гаргаа. За тавши. За нэг сайхан амьсгал авч гаргаа гэж хийнэ тавши. За одоо айж явах. Баруун за зүүн хөлөөс эхэлчих. Зүүн хөлийг хажуу тишээ нөгөө нохоо ингээд шэрхэж явахтаа ингээд хөлөө өргөдөг штэ. Яг тэр шиг өргөж өгнө. За ингэж өргөж байгаад одоо өвдгөөрөө тойрог зур. Хоошоогоо явууллаа. Өвд хоёр өвдөгчийн шүргээд урагшлууллаа. Тэгээд нөгөө шэрхэж байгаа юм шиг дилгээд яг энэ үйлдэлийг 5 удаа хий. Тойрог өв. За 3 4 5-ыг маш гоё зөөлх удаа хий те. За одоо эцэг талууга амьсгал аваад баруун хөлийг хажуу тишээ сархиж байгаа юм шиг өргөлөө. Тэгээ хоош дулаад хөөв. Хоёр маш гоё удаагийн шиг 3 4 тав. За тавши. За одоо арцэг ташаага сайхан ажиглаарай. Хэр их цуцж ийн, яаж ийн тэрийгээ сайхан ажиглаа тавши. За одоо хоёр өвдгийг нугалж агаад бишээ хоёр өвдгөө нийлүүлж агаад өлмийг бас нийлүүлж чийгээд тэгээд өвцгөө өсгийн дээр авчиад хөлийг гарыг сайхан урагшин сунгаад духыг матрас дээр тавь. За одоо яг энэчээс хөвхлийг тутагшин татаад тэгээд амьсгалыг. За таны гар чинь маш гоё идэвхтэй байх шүү. Хоёр гарыг гоё матрасн дээр идэвхтэй тавиад тэгээд тохоог гоё тэгшлээд тэрнгээ амарна гэсэн үг. Дух заавал матрасн дээр. Тэгжээж таны хүзүү толгой тайвширч өгнө. За одоо хайж өгөн гарыг дахиад нэг өндөж жоогоор хоёр гараа жоохон урагшин алхууллаа. Тэгээд аль болох цээжийг доош нь явуулаад духойг амтаасан дээр тавь. За одоо энэ үед бол таны өгзөгч өртгөнөөс талцсан баг тий. Дахиад нэг жоохон урагшлуулад үзье. Тэгээд дахиад доошно. Тохоог дандаа сайхан тэгшин явж байгаа дух амтаасан дээр тэгээд гарын сайхан урагшин сунгаад мөрж ихнээс зайтай энэ чинээ тайвши. За бүр болмоороо бол даал мөрөөр доош нь дараад үг. Үлми дээр гიშгэж болно шүү. За одоо тохоогоо тавьж байгаа. Амьсгал аваад урагшаага хараад явлаа. Оп. За одоо хөвлийг газар хүрсэн байгаа тийм ээ. За хөвлийг газар хүрсэн байгаа. Одоо энэчнээс амьсгал аваад боо байлруу ирээ. За тохоо тэгшилчээ. За одоо энэ үед бидний гар нөгөө өмнө нь хийжсэн могоо байрлалыг бодвол ууртлт ирсэн байгаа тийм ээ. Тгээ сайхан нуруугаа сайхан суллаад дээш гарч амсгал гаргаад тохоолоо тэгээд дуу матрасны дээр.
дахиад амьсгал аваад дээшээгээ харлаа. За одоо амьсгал гарахдаа духы тохоогоо газар хүргээд өндийгөө хоошоогоо түрүүнийхээ байрал руу. За одоо яг энэ гурван тойрог хийм бүгдээрээ аль болох үгцгийг дээш нүргөхдөө хотоохгүй шүү гэж оцоохгүй заяа. Яа, ер нь бол ингэ харахад л оцооч байгаа шиг ярьж байгаа тийм. Гэхдээ хөвхий хотоодыг дутагшин татаад яг энэ бүсхийн нуруу хэсгээрээ ийм хотоолт үүсэхгүйгээр харин хаан хотоолт үүсэх вэ гэхээр дал мөрөн дээр ч хотоолт үүснэ. Тэгэхээр тэр нөгөө нэг бидний яг нөгөө чилээд байгаа хэсэг чинь одоо яг гой суларч өгнө. Хэрвээ яг энтэйгээ хамт бүсхийтэйгээ хамт хотоолгочих юм бол бас яг тэр тал мөлүүд ихтэй гой ордог байхгүй. Тэгэхээр гой хөвлий юу хоёрыг дутагшин татчихагаад тэгээд дал мөрөөрөө доошин тарчих. Тэгээ нэг үгцгөрөө ингэж хоошоо тэ гарч нь угшаа болж байгаа мөртлөө үгцгч ингэ хоошоо тэмүүлээд байгаа зү тэрийг азараа. За тохолдож байгаа угшаа явлаа. Өө амьсгал аваад могоо тэгээ шаарлаа амьсгал гаргаад тохоо газар хүртлээ. Хоошоо яваад дуг матаасан дээр гар сунсан тохоо тэгшгэн дахиад амьсгал аваад угшаа явлаа. Тохолдоо дээш гараалаа. Гаргаад хоошоо дух матрасн дээр гарын ал тохоо сайхан тэгшгэн. За одоо айж ухаан тохолдлоо амьсгал аваад за одоо хөвтий бүгдээрээ. За одоо жинхэнэ яг нөгөө мого байрлалаа хийн. Хоёр алыг мөрнийхөө хавталтаа доор авчиад тохоогоо авчиад мөрийг хоошин тохоог хоошин тэгээ дух газар тий. Хойшоогоо хоёр өлмийгөө нийлүүлч. Амьсгал аваад мого байрлал. Цээжиг өргөөтэй шаарлаа. Амьсгал гаргаад зүүн чих. Зүүн чихэн дээрээ сайхан амраад тайш. Амьсгал аваад өндөлөө дээш хараад амьсгал гаргахдаа баруун чих. За сайхан тайш. Тохоо хавцсан хэвээрээ гэхдээ хүзүүд таны толгой маш гой сулрч тайвширч өгч байгаа. За амьсгал аваад сүлж яваа та. Дээш гарлаа. Амьсгал гаргаад дух матрасн дээр. Хүлээрээ сайхан идэвхтэй хойшиж ийгээд өгнө. За одоо ингээ хоёр ихий хуруугаа матрасныхаа хоёр захад тавьж агаад өсгийн дотор тийш нь тавиад матар байрал дээр амрна. Хоёр гарыг урталтаа ингэж тавьж агаад духыг гар дээр. За тэгээ хоёр хойдлын өсгий байгаа шүү дээ тий. Өсгийгөө ингээд дотор тийш нь бүр дараад өгнө. Яг өсгийгөө матрас руу наах гэж байгаа юм шиг. За ингээд амрахад таны ингээд одоо энэ хойдлын чинь булчин ингээд суудлын мэдрэл хүртэл булчингууд ч байгаа ингээд идэвхжээд өгч байгаа. Амарч байгаа мөртлөөсөө хажуугаар нь маш гоё тэр ажиллахгүй байгаа булчингуудыг ажиллуулж өгч байгаа. За тайши. За одоо айч юм бүгдээрээ хойдлынхаа хөлийг нугалж байгаа хоёр гараараа хөлнөөсөө барина. За тэгээд амьсгал аваад хэрвээ таны хөл баригдахгүй байх юм бол та түрүүнийхээ могоо байрлалыг хийгээрэй. Эндээ яг өөрөө өөртөө ингэж ажиллаж байгаарай. Хэрвээ баригдаад болж байгаа юм бол амьсгал яг энэ өлмийнхээ нэг подиум хэсгээр ингэж бариад байгаа юм. Тэгээ хоёр хөлийг салгахгүй хоёр өвдөгч нь яг ташааны хэмжээний зайтай. Тэгээд хоёр энэ шагаач гэсэн яг адилхан ташааны хэмжээний зайтай ирж байгаа. Амьсгал аваад хөлөөрөө дээш нь жигээд нум байрлал дээр ирнэ. За тэгээд айл болох дээшгээ харж үгэй. Айл болох тэр хөлөөр хоошоо жигээд дээшгээ хараад үгэн. Амьсгалаад аваа амьсгал жигээд шүү хөлийг дээш нь жигээд тэгээд дээшгээ харж үгэн. За аж ахын суллаа. Дуух матрасн дээр хөлийг тавиад
гарыг дээш нь харуулгаад амрыг. За, ажимхан өндөгөөд ширээ байл дээр буцаад хөв. Тэгээ хоёр гарыг мөрнийхөө доор авчирч жагаад хоёр өвдгөө батрасныхаа хоёр цахад тавиад үлмийг нь нийлүүлээд хоошоо хүүхэд байрал руу орлоо. Маш гоё ташаа нэгдэж өгч байгаа тийм. Тэгээ гарыг сунгаж жагаад дуу матрасн дээр. За, хүүхэд байрал дээр 3 амьсгал амрыг хүзүү толгоогоо суллаад 3 дахь мэлмий буюу тэр духыг заавал матрасны дээр тавиад сайхан амраад тэгээ гарыг гоё идэвхтэй хэрвээ таны өгзөг өсгий хоёр чинь нийлэхгүй байх юм бол үлмий дээр ингээд гიშгэж байгаа тэгээд бас амарч болно шүү. Яаж тэмдэглэхтэй юм бэ тэрийг олоорой. Болмоор ах юм бол хоёр эрхий хуруу нийлсэн байгаа. Тэгээ өгзөг өсгий хоёр нийлсэн байгаа. За, чимхэн амсгал авахдаа хоёр гарынхаа дундарлаа. Тэгээд зөөлхөн хойдлынхаа үлмитэр гიშгэж байгаа. Өндөгөө доош харсан хор орё. За, одоо өвдгийг сайхан нугалж байгаа. Тэгээд дал мөрөөрөө сайхан доош нь дагаад хүзүү толгоогоо сул хаяад үг. Амсгал аваад өвдгийг сайхан дэш нүргөөд үлмитэрээ гарлаа. За, тэгээ хамгийн гол нь толгоор сул шүү. Толгооргээ бүр сэлсрээд үзнээх гол сулрсан байгаа. Амсгал авч гаргаад өвдгийг нугалж агаад гидс гой хоёроо ойртуулаад дал мөрөөрөө гой доош нь дагаад. Тэгээ сайхан амсгална. За, одоо айж ухаа. Баруун хөлөл дээрээ гიშгэж агаад гурван хөлөлсөн нохоо болно. Зүүн хөлийг үлмийг өрн чийж агаа дээш нь өргөлөө. За, тэгээд бас сайхан өвдгийг нугалж агаад за, одоо амсгал аваад гадна тийш нь эргүүллээ. За, өвдгийг нугалж агаад ал мөрөөрөө дагаад тэгж агаад эргүүллээ. За, айж ухаа. Тавиад одоо зүүн баруун талаа амсгал аваад гаргаад ташаа сайхан эргүүлж өгье. Бүүр нэг юм өөрийгөө мэдэрч байгаад ташаа гой нээгээ дэлгээд эргүүлээд үзээрэй. За, буцаагаа тавиа. За, тэгээ хөлийнхаа арыг сайхан сунгаад за, одоо энэнийс хоёр хөлөө салгаж байгаа хоёр үлмийгөө ингээд нөгөө гадна тийш гიშгэж явдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэр шиг гიშгэж тэгж жагаад өвдгийг нуглаа, дал мөрөөр дагаад. За, тэгээ хоёр тишээгээ өгцгөө хөдөлгөөд тэгээд хоёр гიშгэ тишээгээ өвдгөө ингэ салгаад дээшээ доош суугаад үз. За, яг энэ үед таны ингээд нуруу үзүүчин те маш гоё идэвхжээд тахи толгоор уч маш гоё цусан ангамж сайжрахын хэрэгээр бүгдээрээ ташааныхаа булчин гоё сэрэж өгөөд бай. За, одоо айж ухаа хоёр гарынхаа дундарлаа. Өвдөглөөд хөп. Тэгээд хоошоогоо сууй. За, ямар мэдрэмж төрж байна? Өөрийгөө ажиглаарай. Хэрвээ та анх хийж байгаа бол айгүй тийм хөө игээд байгаа бол гээд сонин санагдчихж магадгүй. А, хийгээд 23 дахь хоног дээр явж байгаа хүмүүс бол айгүй хөвгчлөттэй байгаах гэж найдаж байна. За, ямар ч байсан гэсэн өөрийгөө ажиглаад тэгээ тайвшраад хэрвээ таны бодолд ямарваа нэг тийм тэгээ одоо өөрийгөө биш таньяас өөрөөс чинь бусад юм бодогдоод байх юм бол магадгүй би бодогдчихэж болно те. Магадгүй одоо өөр юу ч хийх таны ажил ч гэж юм уу тийм юм бодогдоод байх юм бол өөрийнхөө амьсгалыг анзаар, өөрийнхөө биеийг анзаар. Тэгээ та өөрийнхөө төлөө хийж байгаа. Тийм болохоор гоё өөрийгөө ажиглаад тайвши. Бидний оюун ухаан, бидний бодол санаа өдрчм нэг үүдэг чалчаа гүнгэж байдаг бол яг тэр шиг ингээл дандаа юм ярьж байдаг те ингээд нэг бодол ингээл хичнээн мянган бодол өдөрт ингээд бодогдчихэйдэг. Тэр та бүхэн урд нь бод сонсож байсан байх гэж найдаж байна. Тэгэхээр тэр чалчаа бодол бол таныг дандаа
дарангуулж идэг таныг өөрөө чинь үгүй би ингээд яг өөрийгөө мэдрэхээ сосгоо байж итэлгээл тэгжээд л нөгөө чалчаа бодолч нь аа дур гэх юм яриа л. Тийм болохоор тэр чалчаа бодлыг тэр чалчаад байгаа тэр бодол санааг анзаараад тэгээд за sorry чи жоохон байж би өөрийгөө нэг сонсоод байгаа гэд тэгээд өөрийгөө сонсороо тавьхгүй. Яг наа чиг юм чалчаа нөхөр яриад л аа шүү. За аж ахуйнуудыг нэгээд. За өнөөдрийнхөө хамгийн чухал байдлыг энэ бүгдээрээ гомука санаа буюу хүйн толгой гэж одоо орчуулагддаг байдал байгаа. За энэ байдал маань болохоор бидний том үеүүд те одоо ер нь бидний ерөөсөө юм өдөр тутамдаа хийдэггүй хөдөлгөөнийг хийх нь. За тэгээд та бүхэнд одоо хийхээсээ өмнө юу хэрэгтэй? Уяа хэрэгтэй. Уяага барих авч билдэ. За тань йогийн уяа барихгүй бол зүгээр ингээд хилээ бүсвэж болно тий. За бүгдээрээ бүсээ ингээд зүүн мөрөн дээрээ давуулаад ингээд тавьчих. За тэгээд зүүн хөлийг хөлнийхөө доогоор оруулаад за баруун хөлийг дээгүүр нь оруулаад за ингээд сууж суухад таны нөгөө би түрүүн хичээл эхлэхэд суудлынхаа ясыг нөгөө газар хүргэнгээ ярьж ирсэн тий. Тэгэхээр таны суудлын яс хоёулаа газар хүрж явах юм бол та ингээд сүн. А таны суудлын яс хоёулаа газарт хүрэхгүй байх юм бол зүүн хөлийг яг өгцгөн доороо ивээд яг нөгөө өгцгний яг дундуур орно тий. Тэгээд хөлөө нэг сайхан одоо энэ шилэг мэлбнийх нь булчингийн ингэж өргөж жоод тэгээд ингээд эвтэйх нь тавиад аль бол хоёр үвдгийг ойртуулна гэсэн үг. А болж байгаа юм бол хоёр үлийг салгаад суудлын хатыг газар тавина тийм ээ. За тэгээд хоёр хөдлөөсөө барьжгаад нуруу зүгээрээ сайхан дэшээ ургаж өг. Цих болж өг. За одоо энэ чэнээс айж амхан амьсгал аваад хоёр гараг дэш нь өргөлөө. Хоёр гараа чагтлж агаад тгээ сайхан дэшээ сунаад үзье. Амьсгал аваад гаргая. За айж өгөн зүүн гарыг хоош нь явуулаад зүүн гарыг нуглаад тэгээд энэ бугалгын ингээд дотор тийш нь эргүүлээд тэгээд хоош нь явуулаад. Тэгээд баруун гарыг хажуу тийшээ сунгаж агаад хойгоор нь явуулаад тэр нөгөө уяанаасаа тэлэнээсээ барьчих. За хэрвээ таны гар хүрч явах юм бол хоёр гарнаасаа бариад тэгээд сайхан тайвши. Амьсгалыг өөрийгөө ажиглая. Уянасаа байх гэсэн үгтэй. Хэрвээ таны гар нэг тийм эвгүй байх юм бол та хаана хүрч ийн те хаана хүрэхэд нэг тийм эвгүй байдал чинь дуусч ийн. Тэрийг ажиглаад яг тэмчээний барьаарай. За сайхан тайвш. За энэ үед харцыг маш сайхан тогтоож өгнө. Яг нэг зүйлийг шиштээд тайвшаад хараарай. Таны хөлний шүрмэс энэ төр татах гэдэг эвгүй мэдрэмж төрөх юм бол хөлийнхөө уулыг үлмийг нь энт хийлгэж өгөөрэй. За тийм энэ чэнээс сайхан амсгалаад бай. Бүр болмоор авах юм бол гарыг жоохон жоохон явуулаад ич болно шүү. За ажихаас суллий. Оо, гарыг зөөлгөн суллаад одоо эсрэг талдаа хийм тийм ээ. Хөлийг солиод баруун хөлийг доогуураа зүүн хөлийг дээгүүрээ гаргаад за эхлээд нөгөө өгцгийг доорондоо хөлийг өгцгийн доороо хийгээ сууж ирсэн бол яг л тэнчэнэ сун. Гэхдээ хүний хоёр талын үйл ажиллагаа дандаа өөр байдаг учраас та өөрийгөө нэг анзаараад үзээрэй. За тэгээд хэрвээ болохоор байх юм бол хоёр хөлөө сайхан төвчүүлээд ингээд сучна. Одоо нөгөө тэлэгээ баруун мөрөн дээрээ тавьчих тийм. За амьсгал аваад дахиад сайхан хоёр гараа дээш нь сунгаад чатлаа дээш нь сунж үзье. Амьсгалаараа манайх амьсгалыг хэрвээ хаах юм бол амар юу байдлаа шүү. За дээшээ гарыг сунгаад за тэгээд баруун бугалгаа дотор тийш нь эргүүлж агаад гарыг нугллаа хойш нь явууллаа. Тэгээд зүүн гарыг сайхан хажуу тийшээ сунгаж агаад хойгоороо оруулаад за хэрвээ хоёр гар ч өмөрөөл хоёр гараараа хүрээд
А хүрхгүй бол уянасаа барин тийм ээ. За би нэг хоёр. Уянасаа ингэ барьчин тийм ээ. Тэгээ айл болох сайхан доотлихоо гараар доош нь дараад тэгээ дээдлийнхээ гарыг сунгаад өгнө гэсэн үг. Тэгээ энэчнээс сайхан тайвшин. Болмоор байвал хоёр гарыг хүрхүрээ хүрхүрээд шалтлаад байна гэсэн мага тийм. За энэчнээс сайхан амсгалаад аваарай. Гомука санаа байдал маань бидний дархлааг маш сайхан сэргээж өгдөг. За тэгээд хоолны юм буруу дуршил байдаг шүү дээ тий. Их идэх эсвэл хитрхий баг идэх ч гэдэм үү. Тэдгээр тэр дуршлыг маш гоё зүв болгож өгдөг. Тэгээд янз бүрийн нөгөө үе мөчний одоо хэрэгч гэдэм үү, тулаач гэдэм үү тий. Ийм үе мөчний өвчтэй хүмүүс байх юм бол тэдгээр үе мөчний өвчнийг маш сайхан ангаадаг гэж үздэг. За бас нойр гүдлийг ангаадаг гэж үздэг. За Юу нь бол их олон төрлийн ач холбогдолтой таны яг одоо энэ хөдлөхгүй байгаад байгаа зүйлүүдийг хөдлөж байгааг та анзаарч байгаа. За тайвшир, тэлэгээд суллаад, гарыг суллаад, за тэгээд өөр төвтэйхнэр завлаад сууч. За одоо завлаад суухад бүр илүү тааламжтай эвтэйхэн болж байгаа гэж найдаж байна. За ингээс яхаа өөр төвтэйхнэр завлаад суугаад өөрийнхөө биеийг ажиглая. Нүдийг анаад тайвши. За өнөөдрийн маань хичээл үгээр өндөрлж гээ. Та бүхэн маань үргэлжлүүлээд шава санаа буюу дээшээгээ харж бүх биеийг суллаж хөвтэй. Багтаа 2 минут. Тэгээд дээшээгээ 5-10 минут хөвтэй. Хэрвээ орой хийсэн бол шууд унтаад өгч болно. За тэгээд шава санаа хийгээд өнөөдрийнхөө хичээлийг өндөрлүүлээрэй. За өнөөдрийн хичээлд хамтдаа ичвдээ хийсэн танд баяр хүргэе. Та бүхэндээ баярлалаа. Намасте.